баярлалаа. Та бүхнийхээ өглөөний амгалан айлтгая. За би ер нь энэ салбаруудын за одоо энэ орж ирж байгаа хуулийг бол дэмжиж байгаа. Энэ аргагүй хүнд нөхцөл байдалд ажиллаж байгаа төрийн тусгай албаа хаагчдынхаа цалин нийгмийн баталгаатай холбоотой мэд төрөөс анхааралгүй явах бай. Гэвтэл би нэг зүйлийг л хэлээд байгаа. Энэ төрийн алба ер нь бүх төрлөөрөө энэ салбарууд цалин нийгмийн баталгаа нь ялгамжгүй байх. Энэ талаар одоо төрөөс нэг тодорхой бодлого гаргаж асуудалд анхаарахгүй бол ингээд салбар бүрийн хуулиар нийгмийн хамгаалалт баталгаатай холбоотой асуудлууд нь орж ирдэг. Нэгдсэн бодлого байхгүй учраас энэ чи эцс төгсгөлгүй юм болох гээд байна шүү дээ. Тэгээд тухайлах юм бол хувийн хэвшилтэй холбоотой асуудал, хувийн хэвшлийн цалин өлтөгтэй нийгмийн баталгаатай холбоотой асуудал чинь ингээд хэрэгдээд үүнийг дагаад бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт цайшлах юм бол инфляц, нийгмийн хэмжээний өрхийн амжиргаа олон асуудалд нөлөөлөд байгаа учраас энэ дээр нэг төр бодлого гаргахгүй мөн өнөөдөр энэ хэлцэж байгаа асуудалтай холбоотой хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд алга байна л да. Тэгээ энэ дээр нэг зангидж тодорхой бодлого гарахгүй чинь амаргүй юм болох нь байна шүү дээ. Бид бол халамжаас хөдөлмөртгээд ингээд зорилт төвшүүлсэн. Ер нь өнөөдөр аль шатанд хөдөөд хотод ажил хийх хүн олдохгүй байна гэд. Энэ нь бол зөвхөн халамжаас шалтгаалаад байна гэдэг бол энэ өрөөсгөл дүгнэлт гэж бодож. Ялангуяа энэ төрийн албан хаагчдын энэ салбаруудын цалин нийгмийн хамгаалалттай холбоотой асуудлуудыг ингээд нэгдсэн нэг бодлого байхгүйгээр оруулж ирээд өрсөлдүүлээд нэмэгдүүлээд ингээд яваад байгаа та холбоотой энэ чинь цааштай хүндрэлтэй байдлууд бий болох нь байна шүү. Энэ дээр одоо ямар бодлого цааштай баримтлах юм бэ? Хууль санаачлагч шин зэрэг гишүүн бол энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарт одоо олон жил ажилласан ийм туршлагатай хүн. Бид өмнөх 16-20 оны парламентд сууж байхдаа энэ тухайн асуудлаар бол санал нэг байсан. Энэ салбаруудын цалин нийгмийн хамгаалалт баталгаатай холбоотой асуудал бол ер нь ялгамжгүй тогтоох ёстой. Энд бол төр тодорхой бодлого гаргаж түүнийг хатуу баримтлаж байх ёстой гэдэг дээр бол бид одоо санал нэг байсан. Харин өнөөдөр одоо ямархуу байр суурьтай байдгийн бол хууль санаачлагч бямцгт гүшүүн энэ дээр бас тодорхой хариулт өгөх ба. Өнөөдөр энэ ковид эдийн засгийн нөхцөл байдлаа холбоотой иргэдийн амжиргаа, өрхийн орлого байдлууд амаргүй байгаа. Тэгэхээр та бид ахмад наснуудынхаа тэтгэврийн асуудал үнэхээр одоо зорилт бүлэг хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүүгээ цаашлуул гарцаа байхгүй дэмжлэг туслалцаа одоо цалин нийгмийн баталгаа талаас нь анхаарах ёстой. Энэ хэсэг рүүгээ тодорхой ямар одоо бодлого авч хэрэгжүүлэх юм бэ? Энэ хоёр асуудал дээр нэг хариулт өгөөч, баярлалаа. За, сандгийн бямсагт хөлзөн байгаар дарах. За, Бат-Эрдэнэ гишүүн маань бас маш чухал асуудал хөндөж байна. Ер нь төрийн албаас олон жил ингээд төрийн улс төрийн албан тушаал, төрийн захиргаа, төрийн үйлчлэгээ, төрийн тусгай алба гэдэг байдлаар бас ялгамжтай цалин нэмэгдэлтэй, за тэн дотроос байгууллага салбар бүрээс хоорондоо уралдсан цалин хангамжаа нэмэгдүүлсэн хуулийг улсын хурлаар батлуулах гэдэг үүнээс болж хоорондоо одоо юу гэдэг цалингийн өрсөлтөө нийгмийн одоо хамгааллын өрсөлтөө болсон иймэрхүү байдлаар явж ирсэн. Тэгээ үүнийг бас энэ их хурлын үед бид бас шийдэх ёстой. Шийдэх ёстой. Тэгэхгүй бол үндсэндээ л үеийн үед одоо улсын хурал төсөв хэлцэж байх үед ерөөсөө л одоо алтан байгууллага болгон салбар болгон манай байгууллага шиг чухал одоо ажил байхгүй, бид одоо тийм маш чухал юм аа гэдэг үг. Яг үзэхээр бол бүгдээрээ л чухал, одоо эмч чухал, багш чухал, цагдаа чухал, цэрийн албаагч чухал, онцгой байдлын албаагч чухал, төрийн улс төрийн албан тушаал чухал, төрийн тусгай албаныхын чухал, төрийн үйлчлэгээний одоо тийм нягтлан бодох цэвэрлэгч ижүүр бүгд чухал. Ингээл ерөөсөө цалингийн одоо их захгүй өрсөлтөө яваад байгаа. Тэгээ үүнийг бид нэ одоо бас жигдлэх шаардлага байгаа. Тэгэхээр төрийн албаны сахилах хариуцлагын тухай хууль улсын хурал батлна. Энэ үедээ төрийн албаны хуулийг бас хэрэгжүүлэх үедээ бол бас илүү одоо анхаарч жигдлэх энэ талдаас анхаарах хэрэгтэй баха.
Өнөөдөр зүгээр одоо нэг хамгийн газарт аймгийн засаг даргын хамгийн газарт ажиллаж байгаа иргэдийн хурлын ажилтан засаг даргын хамгийн газрын ажилтан хоёр л одоо яг ижилхэн сургуульд өгсөөд ижилхэн төрийн албан шалгалт өгөөд одоо анх ажиллахдаа цалингийн ялгууртаа яг ижил чигүүр гүйцэтгэж байгаа төрийн захиргааны гэсэн мөртлөө цалин одоо ялгууртаа нэг нь дөнгө 600 мянга цалин эхэлж явах нөгөөх нь 800 900 мянга цалин эхэлдэг ийм байдалтай бас байгаа. Тийм болохоор энэ дээр бид нар одоо юу гэдгийг энэ цалингийн төлөө одоо нэмэгдлийн төлөө төрийн албаныхны одоо уралдаж байгаа энэ уралдааныг бас нэг цэгцлэх энэ төрийн албыг онцлогоор нь хамаарч тийм үү онцгой нөхцөлийн нэмэгдэл болно одоо бусад нэмэгдлүүдийг олгодог болох энэ талд бас анхаарах ёстой. Энэ тал дээр одоо бас манай их хурл бас тодорхой ажлыг бас хийж хэрэгжүүлнэ. Энд л тантай бас хамтарч ажиллана гэсэн бодолтой байна. Тэгэхээр хууль санаачилж. За мөн одоо орж ирж байгаа асуудал бол нэмэгдүүлж байгаа юм биш юм аа. Мөн одоо сая хилдэг цагдаагийн алба агчийн багш нарын эмч нарын за мөн одоо онцгой байдлын алба агч нарын хөлийн цэргийн алба агч нарууд хөдөө суманд ажиллаж байгаа алба агч нарт нэмэгдэл олгодог болсон. Хуультай хэрэгжээд эхэлсэн. А гэтэл энэ дундаас ингээ шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын алба агч нар орхигдсон, хоцортсон. Өөрөөр хэлэх юм бол бусад одоо салбарт ажиллаж байгаа суманд ажиллаж байгаа иргэд алба агч нар маань энэ нэмэгдлээ авдаг. А шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын алба агч нар нэмэгдлээ авдаггүй байгаа учраас яг үүнтэй нь одоо дүүцүүлж одоо адилтгаж одоо араас нь нөхөж одоо оруулах гэсэн юм хууль юм а. Тэгээд хууль зүйн байнгын анхны хэлэлцүүлэг дээр бас гишүүд энийг дэмжсэн. Манай Скватер гишүүн нарын гишүүд санал гаргасан. Тэгээд энэ дэмжигдэт одоо ингэ явж байгаа маа гэдэг таанад хэллээ. За баярлалаа. Нэг л зарчмын зөрүүтэй санал таа байж тэн. За чимдийн хурлын отор гишүүн. За би бол